Амрыг ирээ үзэгчтэй дуулах студи уран бүтээлчдийн бэлтгэн хүргэдэг эх орны төлөө нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Бид энэ удаагийн дугаарт Батлан Хамгаалах салбарт өрнөсөн цаг үеийн мэдээллийг толилуулахаас гадна өнгөрөх өдрүүдэд бүгд найрамдах хятад ард улсад зохион байгуулагдсан Бээжингийн Саншаан олон улсын дэд хэмжээний уулзалтад Батлан Хамгаалахын дэд сайд оролцсон талаарх ярилцлагыг хүргэх болно. Их эзэн Чингис хааны мэндэлсэн өдөр Монгол бахархлын өдрийг монголчууд 2012 оноос эхлэн ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлж ирсэн. Энэ л эрхэм өдрийн хүрээнд Монгол цэргийн музейгээс ардын Хатанбаатар Магсарж аваагсны мэндэлсний 140 жилийн ойд зориулан мөнхөд дуурсагдах алдрын эзэн нэртэй үзэсгэлэнг дэлгэлээ. Монгол төрийн агуу бахархал бол Монгол цэрэг дайчидтай салшгүй холбоотой. Монгол төр их хааныхаа мэндэлсэн өдрийг Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар 2012 оноос Монгол бахархлын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлж ирсэн. Энэ л бахархалт өдөр бид бүхэн бахархалт бэлэгдэл, бахархалт үйлс, бахархалт хүмүүсийн тухай хүрнэж, залуухаж үеийнхний мэлмийг нээж таниулсаар ирсэн. Тэр ч утгаараа Монгол улсын түүхэнд тодрон гарсан олон арван шилдэг хөвгүүдийн нэг ардын Хатанбаатар Сандагдоржийн Магсарж авийн амьдрал үйл хэргийг өгүүлэх мөнхөд дуурсагдах алдрын эзэн үзэсгэлэнг эзэн Чингис хааны мэндэлсний 856 жилийн Монгол бахархлын өдөр Магсарж авийн мэндэлсний 140 жилийн ог тохиолдуулан Монгол цэргийн музей, архивын ерөнхий газар, Батлан Хамгаалахын төв архив, Баатарван хөгжлийн холбоотой хамтран зохион байгуулсан юм. Монгол цэргийн музей хамт олон маань анх тэмдэглэж өгсөн өдрөөс нь эхэлж түүхэн он дарааллыг харуулсан хаадуудын үеийн түүхээс өсвөлээд үзлэнгээ дэлгэж гисэн ба өнгөрсөн жил ихэд л манжин үеийн Монголын дардлыг бас тэмцэх бослого хөдөлгөөнийг өдөржсэн жанжидуудаас оруулж дэлгэсэн байгаа. Үзлэнгээ нээж байгаа Хатанбаатар Магсарж авийн намтрыг би сүүлийн 20 гаруй жил судалж байна. Тэгэхээр би Хатанбаатар Магсарж авийн намтраас судлаад юуг олж харддаг вэ гэхээр Монгол хүн, Монгол эр хүн, Монгол төр түмнийхээ төлөө өргөсөн тангарахтай үнэн чайхын үлгэр жишээг олж хардаг. Монгол хүн, Монгол их орноо хайрлахын үлгэр жишээг олж хардаг. Монгол хүн, Монголынхоо төлөө, Монгол төрийнхээ төлөө, тусгаар тогтнолынхоо төлөө Монгол цэрэг хүн өөрийнхөө айн бие амьдралыг өчөөхөн төдийч хайрлахгүй зүтгэхийн үлгэр жишээг би олж хардаг. Үзэгсэлэнд Магсарж авийн амьдрал үйл хэрэгт холбогдох Монгол цэргийн музей, архивын ерөнхий газар, Батлан Хамгаалахын төв архивын сан хөмрөгт хадгалагдаж байгаа болон доктор Мегмар Самбуугийн Магсарж ав судлаар хийсэн судалгааны бүтээл зэрэг түүх эрдэм шинжилгээ, лавлгааны ач холбогдол бүхий 80 гаруй гэрэл зураг, архивын баримт, эдүүлгийн зүйлс дэлгэгдснээс 70% нь урд өмнө нийтийн хүртэл болж байгаагүй гэдгээрээ онцлог. Өнөөдрийн энэ сайхан өдөр миний өв болох ардын Хатанбаатар Магсарж авийн тусгаар тогтнол их орон ард түмнийхээ төлөө айн бие үл хайрлан тэмцэж явсан түүхэн замнал тэр хүний амьдралын эмгэнэлтэй бөгөөд жаргалтай тэр агшныг энэ үр хөвгтдээ ингэж таниулж байгаад та бүхэнд маш их баярлж байна. Уг үзэсгэлэнгээр дамжуулан Хатанбаатар Магсарж авийн эх орныхоо эрх чөлөө, тусгаар тогтнолын төлөө оруулсан хувь нэмрийг олон нийтэд таниулан сурчлах зорилгыг агуулжээ. Монгол түмний хамгийн нандин бүхэн Монгол цэрэгтэй холбогдож, Монгол үндэстэн, тулгуур төр цэрэг ирсийн уухаан төрлөгдөр үүсэн бүрэлдсэн юм а. Энэ сарын 1-ний өдөр Зэвсэгт түвшний 2018-аас 2019 оны сургуулийн жилийн нээлт боллоо. Зэвсэгт түвшний 189-р анги нь Зэвсэгт түвшний жанжин штабын сургуулийн жилийн зорилготой уялдуулан 2018-аас 2019 оны сургуулийн жилд цэргийн сургуульд бэлтгэлийн төлөвлөлт, үйл ажиллагааны уялдааг ханган бүх шатны удирдлага, штабын чадварыг дээшлүүлж, сургуулийн материалын баазыг нэмэгдүүлэх, орчин үеийн холбоо мэдээллийн техник хэрэгсэлд суурилсан мэргэжлийн уралдаан тэмцээнийг зохион байгуулах замаар бие бүрэлдэхүүний бэлтгэлжилтийн төвшинг дээшлүүлэхийг үндсэн зорилгоо болгон ажиллаж байна. Энэ жил одоо зэвсэгт түвшний хэмжээнд бэлмэдлийг дээшлүүлэх жил гэж зорилгоо дэвшүүлсэн. Манай ангийн хувьд л одоо 2018-аас 19 оны хичээлийн жилийг анги угалгаан онцлогтой уялдсан сургууль төлөвлөлийг төлөв зохион байгуулах зааврын дагуу төлөвлөгөө юмнуудаа зохион байгуулж явж байгаа. Батлан Хамгаалах Яамны зэвсэгтний жанжин штабын удирдлагын холбоог байнгын бэлэн байдалд дээрээс нь шинэ технологи нэвтэрж байгаа энэ үед техник технологийн дэвшилтэд холбогдуулаад бүрэлдэхүүнээ тэрэнд бүрэн мэрэгшүүл дадлагжуулах энэ үднэс л зорилтуудаа дэвшүүлсэн. Одоо манайх бол офицер болгоч байнгын бүрэлдэхүүнтэй бие бүрэлдэхүүн, дээрээс нь жижигүрэлтийн бүрэлдэхүүнтэй айн бүгдтэйгээ уялдуулаад одоо хичээл сургуулийг тэднийхээ ажил хөдөлмөрийг алдагдуулахгүйгээр
энэ зорилтоо биелүүлэхийн тулд бүх төлөвлөрүүдээ бол уялдуул зохицуулж төлөвлөсөн байгаа. Мөн алдар спорт хорооны бие бүрэлдэхүүн 2018-аас 2019 оны сургуулийн жилийн нээлттэй хэлээ. Өнгөрсөн оны амжилт ялалтай хүрнэж, эх жилийн багтам амжилтаа зөгнсөн хичээлийн шинжилгээ нээлтийн ёслын арга хэмжээний үеэр их спортод сэтгэл зүрхээ зориулж, цаг хугацаа хорон бүртээ өрсөн амжилт гаргасан зарим албаагчдыг Зэвсэгт хүчний жанжин штабын даргын тушаалаар хугацааны цэргийн цол болон Батлан Хамгаалах Яамны их орны төлөө медалаар шагнаж урамшууллаа. За 2017-оос 18 онд бид нэр өмнө тавьсан зорилготойгоор бүрэн дүүрэн биелүүлсэн жил боллоо гэж ингэж үзэж байгаа. Бүхшидний уралдаан тэмцээнүүдэд манай тамирчид багц зөвлөгчд маань амжилтаа оролцож давхарцсан тоогоор 1040 гаруй тамирчид за 739 алт мөнгө хүрэл медалийг ингэж авсан байна. Бүхшидний уралдаан тэмцээнээс. Тэгээд 2018-аас 19 оны хичээл сургуулийн жилд бол бид нар бас томоохон зорилтуудыг тавьж ажиллана гэсэн юм байна. Дараа жилээс бол одоо олимпийн наадмын цикл эхэлж байгаа. 2020 оны олимпийн наадамд одоо иргэх болгох, олимпийн оноо цуглуулах гэсэн ийм одоо томоохон тэмцээн уралдаанууд эхэлнэ. Өнгөрсөн одоо 2016 оны олимпиад бол манай спорт орны 11 тамирчин оролцсон байгаа. Тэгэхээр одоо бид энэ зорилгодоо бол олимпийн иргэх авах тамирчтайгаа тоог нэмэгдүүлэх, цаашлаад одоо 2020 онд олимпийн медальтан бас олноор төрүүлэх гэсэн ийм зорилтуудыг тавьж байгаа. За хоёр дахь том зорилт нь бол дэлхийн цэргийн спортын холбооны 7-р тоглолт бүгд найрамд хятад улсын ухаан гэж хотод ингэж болно. Одоо бид бол өнгөрсөн 6-р тоглолтод бас их өндөр амжилтыг гаргаж ингэж оролцсон. Тэр амжилтаа ахиулах, медалийнхаа тоог чанарыг нэмэгдүүлэх гэсэн ийм одоо томоохон хоёр зорилтыг тавиад ингэ ажиллаж байна. Тамирчин дайчид маань эх онд ч энэ амжилтаа ахиулах зорилт дэвшүүлэн ажиллахаа энэ үеэр онцолж байлаа. Өнгөрөх өдрүүдэд цэргийн биеийн тамирын сургалт бэлтгэл, бэлэн байдалд үзүүлэх нөлөө сэдэвт заах арга зүйн цугларалт амжилттай зохион байгуулагдлаа. Цэргийн биеийн тамирын бэлтгэлийг зохион байгуулах аргачлал, уялдаа холбоог тогтоох зорилгоор цэргийн биеийн тамирын сургалт бэлтгэл, бэлэн байдалд үзүүлэх нөлөө сэдэвт заах арга зүйн цугларалт энэ сарын 5-наас 7-ны өдрүүдэд зохион байгуулагдлаа. Өнөөдөр дэлхийн бүх айрам зэвсэгт хүчинд өндөр хүчин чадалтай зэвсэглэл техник хэрэглэж байлдаанд бэлэн байхаас гадна хувь хүний буюу цэргийн алба хаагчдын бие бэлдрийн бэлэн байдал гол үзүүлэлтийн нэг юм. Ер нь бол биеийн тамир спорт өнөөдөр манай Монгол улс за бүр дэлхийн хэмжээнд гэж ярил хувь хүний шалтгаалгаас илүүтэйгээр хамт олон шийдвэрлэх ийм олон асуудалд бас одоо цаг үетэйгээ бас холбогдож гарч ирж байна. Тийм магадгүй одоо хувь хүн өөрийнхөө бие бэлтрийг хөгжүүлэхээс гадна тэр одоо хөгжүүлэх материалын бааз, тэр болсон хүчин, тэр орчин нөхцлөөр хангах, за хамтаар шийдвэрлэх ийм одоо шийдэх том асуудлууд их зэгцэлж ярьж ийж тэр хувь хүний асуудлыг ярих ийм одоо хэмжээнд бас хүрчээд байгаа юм. Тэгээ энэ одоо цугларалтын гол зорилго бол бас үүнд чиглэгдэж үүнд одоо хичээс одоо сэдвүүд нь одоо энд бид нар зориулнаа гэж бодож байгаа. Жил бүр зохион байгуулагддаг энэхүү цугларалтад Зэвсэгт хүчний жанжин штаб, төрлийн цэргийн командлын нэгтгэл анги байгууллагуудын биеийн тамир спорт хариуцсан 53 албан тушаалтнууд хамрагдлаа. Биеийн тамир спортын дарга гэдэг анги байгууллагадаа өдөр тутам бие бүрэлдэхүүний бие бэлдрийн бэлэн байдлыг хангах үүрэгтэй албан тушаалтын юм. Ер нь бол сургалтанд хамрагдаг энэ одоо улсын одоо спортын холбоотууд байна. За мөн дээрээс нь одоо улсаас болон долоодудаас зарлж байгаа цугларалт сургалтанд бол биднийг суулгадаг. За үүнээс гадна одоо энэ сүүлийн жилүүдэд тогтмол явагдаад байгаа биеийн тамирын спортын ажилчин дараа нарын цугларалт бол маш их өгөөжтэй, үр дүнтэй цугларалт болдог. Бид эндээсээ бол одоо чиглэл үүргээ авдаг. Одоо шинэ гарсан журам болон одоо дүрмүүдийг одоо ойлгож авдаг байгаа. Үүнийгээ тэгээд анги байгууллага дээр хэрэгжүүлж ажилтдаг. Ер нь үр өгөөжтэй сургалтууд болдог. Ийхүү Зэвсэгт хүчний анги байгууллагуудын биеийн тамирын дарга нарыг сургалт курсүүдэд хамруулан ур чадварыг нэмэгдүүлэх арга хэмжээг үе шаттайгаар зохион байгуулж байна. Тухайлбал одоогийн байдлаар Оросын албаны улсын Санкт Петербург хотод цэргийн биеийн тамирын чиглэлээр 7 оюутан мөн бүгд найрамдах хятад ард улсын Гуанчжоу хотод курс дамжаанд сургаж байна.
Батлан Хамгаалахын сайд энхолтын санаачлагаар Батлан Хамгаалах Зэвсэгт хүчний цэргийн албаагчдын хүүхдүүдийн сурч боловсрох нөхцөлийг бүрдүүлсэн 120 хүүхдийн цоглог цэцэрлэгийн туу цаашлах ёслолын ажиллагаа өнгөрөх 7 хоногт боллоо. Аливаа улс орны хүмүүжил иргэдийнхээ боловсролоос ихээхэн шалтгаалдаг. Сайн суралцахаас гадна сайн хүн болж төлөвшөхөд цэцэрлэгийн боловсрол буюу сургуулийн өмнөх боловсрол хүмүүжил, хүүхдийн сурч хүмүүжих эрүүл аюулгүй орчин анхаарч ажиллах нь хамгийн чухал. Тэр ч утгаараа Батлан Хамгаалах Яамнаас нийгмийн хариуцлага дээдлэн дэргэдээ 120 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай цоглог нэртэй цэцэрлэг байгуулан 9-р сарын 1-ээс үйл ажиллагаагаа эхэлсэн бөгөөд энэ сарын 7-ны өдөр туу цаашлах ёслолын ажиллагаа зохион байгуулагдлаа. Энэхүү цэцэрлэг байгуулагдсанаар Баянзүрх дүүргийн сургуулийн өмнөх боловсролын хамрагдалтыг нэмэгдүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулж байгаагаас гадна бусад байгууллагуудад жишг болохоор ажил болсныг нээлттэй ажиллагаанд оролцож байгаа албаны хүмүүс онцолж байсан юм. Батлан Хамгаалах Зэвсэгт хүчний хэмжээнд бас их том айл учраас ялангуяа энэ хоёргүй сэтгэлээр энэ албандаа зүтгэх энэ нийгмийн асуудлыг шийдвэрлэх энэ хүүхдүүдийн асуудлыг шийдэх бол бас том зорилт байгаа. Энэгээр бас зогсохгүйгээр дараадаа бид нас дараа онуудаа боломжит хэлбэрээр одоо ангийн хажууд байдаг юм уу? За хөдөө орон нутагт бас нээж ажилуулах юм хөрөнгө оруулалтуудыг шийдэх юм сайдын зөвлөлтөөр яригдж байгаа асуудлууд бий. Үнэхээр одоо Монгол улсад маань тулгамж байгаа ялангуяа нийслэл тулгамж байгаа гол асуудал юу гэхээр цэцэрлэгийн хамрын сургалт байгаа. Тэгээ энэ цэцэрлэг маань бид нар сая явж үзлээ. Үнэхээр одоо сургалтын орчин үеийн шаардлага тийм ээ. Яг хүүхдийн эрүүл аюулгүй байх очих энэ бодлыг бүрэн хангасан байна. Одоо тогтчлт нь бол сайн болсон байна. За ер нь цаашдаа бол юу гэхээр байгууллагуудаа томоохон одоо байгууллага аж ахуйн үйлдвэр гажууд нь хажуудаа ингээд яг ийм жишгээр ингээд зохион байгуулалт явах юм бол тийм ээ. Ажилчдаа одоо нийгмийн асуудлыг хийж байгаа томоохон ажил юм. Тус цэцэрлэг 120 хүүхэд хүлээн авах хүчин чадалтайч өнөөдрийн байдлаараа 4 бүлэгт 2-5 насны 140 гаруй хүүхэд хамрагдаж байна. Нийт хүүхдүүдийн 80% нь цэргийн албаагчдын, 20% нь Баянзүрх дүүргийн 22 дугаар хорооны хүүхдүүд хамрагдаж байна. Уг цэцэрлэг байгуулагдсанаар Батлан Хамгаалах Яамны харьяа аж ахуй нэгж байгууллагууд Зэвсэгт хүчний анги салбарт ажиллаж байгаа офицер ахлагч, ажилтаа албаагчид хүүхдүүдийнхээ төлөө сэтгэл хоёр дахьгүй ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлэн өгч байгаамаа. Энэ бол одоо ялангуяа одоо цаг наргүй одоо Зэвсэгт хүчний бэлэн байдал Батлан Хамгаалах салбарт одоо ажилладаг цаг наргүй зөвтгөхтэй гэдэг эцэгчүүд тэгээд нийгмийн асуудлыг шийдвэрлэх томоохон одоо хувь нэмэр оруулж байгаа гэдэгт санал нэг байна. Би цэцэрлэгт явхад гоё юм. Би дөөшөлж зөндөөс ураад найзуудтайгаа гоё тоглож байгаа. Гэдэг шүлэг ширсэн. Нэшгэгч болно бэ гэдэг шүлэг ширсэн. Тэгээд сайн мэнэр жалаг мэн гэдэг дөөшөлсөн. Өмнө нь офисын зориултаар ашиглаж байсан барилгад мэргэжлийн байгууллагаар зураг төсөв гаргуулж, барилгын хөгжлийн төвийн экспертизээр батлуулан, зориултыг нь өөрчлөн цэцэрлэг болгон засварлаж тогтжуулжээ. Сургуулийн өмнөх боловсролын байгууллагын жишг стандартыг эрхэмлэн, эрүүл аюулгүй орчин бүрдүүлж, бүх анги танхимыг камержуулан, агаар шүүгч байршуулсан нь эх орны ирээдүй болсон хүүхдүүдийн сурч боловсрох орчин бүрдүүлж чаджээ. Өнгөрөх өдрүүдэд хамтын хүч амжилтын их аяны нээлтийн арга хэмжээ Зэвсэгт хүчний тэг 15 дугаар ангийн байрлалд зохион байгуулагдлаа. Монгол улсынхаа тусгаар тогтнол бүрэн эрхт байдлын төлөө цаг ямагт зүтгэх Монгол улсын ууган ангиудын нэг Зэвсэгт хүчний тэг 15 дугаар ангид Баянзүрх дүүргийн 28 дугаар хорооны нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагуудын дунд жил бүр зохион байгуулдаг хамтын хүч амжилтын их аяны нээлтийн арга хэмжээ зохион байгуулагдлаа. Тус хороонд үйл ажиллагаа явуулдаг албан байгууллага ард иргэдийг хамран жил бүр сар гарны хугацаанд үе шаттайгаар зохион байгуулагддаг хамтын хүч амжилтын их аяны гол зорилго нь төрийн байгууллагуудын уялдаа холбоо хамтын ажиллагааг сайжруулах, бүтээлч ажил зохион байгуулах, төрийн албан хаагчдын чөлөө цагийг зөв боловсон зохистой өнгөрүүлэх, иргэн цэргийн харилцааг бэхжүүлэх юм. Тус ангиас энэхүү үйл ажиллагаанаас гадна ард иргэд болон төрийн албан хаагчдад Зэвсэгт хүчний үйл ажиллагааг сурталчлах, олон арга хэмжээг зохион байгуулснаар харьяа хорооны цэрэг хамрагдах залуусын тоо жилээс жилд нэмэгцээр байгаа юм байна. Жилийн үйл ажиллагааг манай анги дээр тус анги хариуцсан зохион байгуулж явуулж байгаа. Энэ нь нэг талаараа цэргийн бид иргэн цэргийн харилцааг бэхжүүлэх, Зэвсэгт хүчнийхээ үйл ажиллагааг иргэний нийгэмд сурчлах, төрийн албан хаагчдын дунд Зэвсэгт хүчний үйл ажиллагаа сурчлахаараа нэлээд давуу үйл ажиллагаа болж явагдгаа. Энэ иргэн цэргийн харилцааг бэхжүүлснээрээ нэмэгт хандлага ажиглагч ноднон эрт жоохон таарав байсан. Энэ жил сая бас 19-өөс 21-ний хооронд би өөрөө цэрэг татлахын комиссээр суугаад ирсэн. Энэ хугацаанд бол манай хорооны
эрс бол маш өндөр байсан. Цэрэгт явж байгаа залуучууд маань нөгөө 2 цэргийн ангитай учраас маш сайн мэддэг. За цэргийн ангиудаа түшиглүүлээд 120 дугаар сургууль, за ойрхон 87, 85 дугаар сургуулиудынхаа өсвөрийн залуучуудыг цэргийн анги байгууллагуудтайгаа танилцуулах юм ажлуудыг бас зохион байгуулдаг байгаа. Эдгээр нь болохоор хүүхдүүдийг нөгөө цэрэгт явахгүй айх, зүхтаах биш, цэрэг гэдэг чинь ийм сайхан байгууллага байт юм байна гэдгийг таньж мэдхэд бас дөхөн болж байгаа. Хамтын хүч амжилтын их аяны хүрээнд сүүлийн 2 жилд төрийн алба хаагчдын ая тухтай ажиллах орчин бий болгох, ард иргэдийн аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор зам талбай засварлах зэрэг бүтээн байгуулалтын ажилд тус Зэвсэгт түвшний тэг 15 дугаар анги гол үүрэг гүйцэтгэдэг байна. Мөн аяны хүрээнд сүүлийн 2 жилд нийт 7 өрхөд гэр болон дулаан хувцас хүнсний тусламж дэмжлэгийг үзүүлжээ. Энэ удаагийн аяны арга хэмжээ нь урлаг спортын арга хэмжээ болон бүтээлч ажлууд гэсэн үе шаттайгаар зохион байгуулагдаж дүнгээ гаргах юм. Үзэгчтэнд хүргэж байгаа их орны төлөө нэвтрүүлгээ biz тодруулга ярилцлагаар үргэлжлүүлж байна. Тэгэхээр 10 дугаар сарын 24-өөс 26-ны өдрүүдэд бүгд найрамдагтад ард улсад Бээжингийн Саншайн 2018 олон улсын дээд хэмжээний уулзалт явагдаж өндөрлсөн. Тэгэхээр энэхүү уулзалтанд Монгол улсын Батлан Хамгаалахын дэд сайд тэргүүтээ төлөөлөгчид оролцоод ирсэн байгаа. Ингээд бид энэ удаагийн тодруулга ярилцлагатаа Батлан Хамгаалахын дэд сайд Дулан Доржийг урьж оролцуулж байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Айдрын дөргийн үзэгчтэй. Тэгэхээр энэхүү дээд хэмжээний уулзалтанд олон улсын одоо Батлан Хамгаалахын дэд сайд болон Батлан Хамгаалахын сайд мөн Зэвсэгт түвшний жанжин штабын дарга түүнтэй адилдах албан тушаалын одоо хүмүүс бол маш их оролцсон байлаа. Тэгэхээр ингээд харахад бол энэхүү уулзалт бол нэлээд өргөн ач холбогдолтой том уулзалт болсон харагдаж байгаа юм. Ингээд та энэхүү уулзалтын ач холбогдолтын талаар юуны өмнө ярилцлага эхлэе. За энэ удаагийн форум маань дэлхийн одоо 67 улсын за олон улсын 5 байгууллагын нэг 500 гаруй төлөөлөгч орсон юм томоохон форум болсон. Ер нь бүгд найрамдах хятад ард улс маань олон улсын болон бүс нутгийн аюулгүй байдалд оруулж байгаа яриа хэлцээр явдаг томоохон том ач холбогдолтой орол болсон гэж дүгнж байгаа. Энэ удаагийн хятадын форум маань бол одоо тэнцвэртэй харилцан итгэсэн хамтдаа хожсон. За шин аюулгүй байдлын шин бүтэц түмэшлийг байгуулах нь гэсэн юм ерөнхий том сэдэв өгч энэ хүрээндээ төвлөрж ирсэн. Тэгээ энэ хүрээндээ олон улсын аюулгүй байдлын шин үзэл санаа, шин механизм, за терроризмтэй тэмцэх аюул занал, за зүүн хойд Азийн аюулгүй байдал, за далайн одоо аюулгүй байдлын цаашдын төлөв хандлага гэдэг ингээд маш олон сэдвээр тулгуурлаж ярьсан. Тэгээд бидний хувьд бол бас нэгдсэн үндэсний байгууллагын инхий дэмжих харилцаа оролцоо хамтын ажиллагаа гэсэн. За яг бүс нутгийнхаа зүүн хойд Азийн аюулгүй байдал, шин бүтэц, шин үзэл баримтлал гэсэн энэ одоо бүлэг сэдвүүдэд оролцож бас байр суурь илэрхийлсэн баг. Та сая яриандаа дуурсан. Тэгэхээр манай талаас бол 2 асуудлыг бас дэвшүүлэн тавьсан байгаа. Гэсэн энэ 2 асуудлыгаа бас тодруулж бас бидэнд хэлэхгүй. За энэ форумын үеэр бол бид 2 талын уулзалтуудыг бол хийсэн. За бүгд найрамдах Солонгос улсын дэд сайттай цэрэг техникийн хамтын ажиллагаа 2 орны зөвлөлтөх уулзалтыг энэ охиндоо багтааж хийж хэрэгжүүлэх 2019 онд хийж хэрэгжүүлэхийн талаар бол нэлээд зүйлүүд ярьсан байгаа. Тэгээ 2 дугаарт нь бол бүгд найрамдах яг зохион байгуулагч Орны Батлан Хамгаалах Яамных нь цэрэг техникийн хамтын ажиллагааны газрын даргатай нь уулзаж за өмнөх одоо 5 сард явагдсан Батлан Хамгаалахын сайдын айлчлалын хүрээнд яригдсан энэ бүгд найрамдах хятад улс тусдаа хийж хэрэгжүүлэх 2019 оныхаа төлөвлөгөөг маш сайн одоо бас яриа хэлцээр үүдийг хийж амжилтаа гол нь бол бид одоо энэ ондоо багтааж 8 сая юаны бас боцлогоо тусламжийн асуудлыг ярьж байгаа. Энийг бол энэ ондоо багтааж бас тусламжийг одоо хэрэгжүүлмээр байна гэдэг саналаа тавилаа. За мөн 5 дугаар сард яг 2 орны Батлан Хамгаалахын сайд нарын гарын хэсэг зурсан 50 сая юаны боцлогоо тусламжийг 2019 онд багтааж бас хийж хэрэгжүүлэх. За 2 орны хамтарсан сургууль, за Монголын цэргийн албаагчийг сургах гэдэг бол энэ асуудлуудыг энэ форумын үеэр
бас албан ёсны хоёр талт уулзалтуудыг хийж бас энэ ажлуудаа нэлээд урагшлуулсан бас их ач холбогдолтой энэ зөвлөгөөн болоод болсон байна. Тэгэхээр энэ сэдвүүдээс бас яг үндсэн сэдв маань бол шин төрлийн аюулгүй байдлыг тэнцвэржүүлэх гэж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр шин төрлийн аюулгүй байдал маань одоо яг ямар төрлийн аюулгүй байдал орж байна? Үндсэн болоод одоо олдмол аюулгүй байдлууд бол маш их гарч ирж байгаа шүү дээ. Олон улсын бүс нутгийн аюулгүй байдлын хувьд бол энэ шинээр зах зээл хөгжиж байгаа, хөгжиж буй орнууд одоо энэ олон улсын аюулгүй байдал хоолойгоо бас их хүчтэй нэмэгдүүлж байгаа. Тэгэхээр бид бол бүгд найрамдах хятад ард улсаас бол нээлттэй хамтдаа хөгжсөн, хамтдаа урагшилсан, хамтдаа хариуцлагыг үүрэх ёстой гэсэн ийм зарчмыг тулгуурлаж энийгээ тойрж ирсэн байгаа. Тэгэхээр энэ маань бол одоо юу гэдэг зөв тэгш байдал. Тэгээд энэ одоо нэг гүрний давмгаалсан аюулгүй байдал гэхээсээ илүү хамтдаа нээлттэйгээр хамтдаа хөгжсөн, хамтдаа хариуцлагыг үүрэх ёстой гэсэн ийм одоо үзэл санаан дээр энэ зарчмыг бол одоо тал талаас нь тойрж ярьж энэ чиглэлээрээ бас дэлхийн одоо цэрэг стратегийн хүрээнд голлох үүрэг гүйцэтгэж байгаа орнуудын хувьд энэ орнуудаа манлайлж ажиллах гэж хятадын санаачлагыг бол бусад орны төлөөлөл бол маш идэвхтэй дэмжиж ажилланаа. Ер нь бол энэ шинэ бүтэц, шинэ үзэл санаан дээрээ тулгуурлаж энэ үндсэн аюулгүй байдлын систем рүү хамтдаа хариуцлага хүлээе, хамтдаа нээлттэй хөгжиё гэсэн ийм л үзэл санаа гаргаж байгаа. Тэгэхээр таны хувьд бас Батлан Хамгаалах шинжилгээ ухаан технологийн зөвлөлийн тэргүүнээр одоо ажилладаг байгаа. Тэгэхээр шинжилгээ ухаан технологийн зөвлөлөөс бас одоо жилдээ бол маш олон төрлийн олон улсын болон дотоодын энэ аюулгүй байдал чиглэсэн салбарлсан хурлуудыг бас зохион байгуулдаг байгаа. Тэгэхээр энэ олон улсын дээд хэмжээний хурлаас бас дүгнэхэд та бас энэ хүү цаашид одоо энэ хурлын ач холбогдын талаар бас яаж одоо ямар арга хэмжээ авах вэ? За миний хувьд бол бас дэд сайдын хувьд сая 9 сард бүгд найрамдах Солонгос улсад Сеулийн аюулгүй байдал ийм форум, за мөн сая Хятадын Шиншэн форумд ингээд 2 удаагийн энэ зүүн хойд Азийн ярилцлагын хүрээнд хийгдэж аюулгүй байдлуудын хурлаас дүгнээд үзэхэд бол ер нь бол Монгол улсын хувьд энэ аюулгүй байдлын хүрээнд дуу хоолойгоо байнга оруулж явах хэрэгтэй. За энэ чиглэлээр ажилладаг одоо энэ тодорхой зүүн Аз гэдэг олон улсын байгууллагуудтай бас энэ аюулгүй байдлын сэдвээр харилцан ярилцж энэ чиглэлээр одоо Монгол улстай урьж одоо энэ зүүн хойд Аз гэхгүйгээр зүүн Азийнхаа хэмжээнд энэ одоо тулгарч байгаа энэ хүндрэл бэрхшээлийг хамтдаа даван туулах чиглэлээр бол оролцоогоо хангах, энэ эрдэмтдийн судлаачдыг оруулах, энэ чиглэлээр бол нэлээд хамтарч ажиллах хэрэгтэй байна гэдэг ойлголтуудыг бас хэлсэн. Тэгээд ерөнхийдөө эндээс энэ уулзалтыг дүгнэж хэлэхэд бол ер нь бол Монгол улсын хувьд Монгол улсын оруулж байгаа энэ дэлхийн хамтын нийгэмлэгийн орны хувьд ч дээр за нэгдсэн үндэсний байгууллагын өмнө хүлээсэн үүргээ хэрэгжүүлж байгаа хувьч дээр бол Монгол улс бол үнэхээр оролцооны хувьд ч дээр за энхийг дэмжих ажиллагаа энэ улс орны аюулгүй байдлын төлөө хийж байгаа хувь нэмэр бол маш өндөр юм аа гэдгийг бол тодорхой улсын Батлан Хамгаалахын сайд за нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын орлогч маань хүртэл үүндээ тодтогч хэлж ирсэн. За баярлалаа. Ингээд цаг зав арган бас бидний тодруулга ярилцлаганд ярилцлага өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Бидний та бүхэнд хүргэсэн тодруулга ярилцлагад бүгд найрамдах ард улсын Бээжингийн Саншайн 2018 олон улсын дээд хэмжээний уулзалтаас бид та бүхэндээ тодруулан хүргэлээ. Нэвтрүүлэг үргэлжилж байна. Миний хувьд бол эх орон гэдэг бол хувь хүн өөрөө юм болов. Эх орноо хайрлах гэдэг бол одоо юу гэдгийг зүгээр одоо би эх оронч гэдэг цээжээ дэлтгэхээс илүүтэйгээр зүгээр одоо хүний зөв үйлдэл одоо эх орноо хайрлах эх оронч гэдэг юм болов гэж би сандсан штэ. Би Монгол хүн шүү дээ гэдэг нэг тийм Монгол хүний одоо өөрт байдаг одоо тэр мэдрэмж авиас бэлгийг гадаадд сурталчилчаад ард тал дээр нь бол бахархдаг л да. Ямар азар Монгол төрөө вэ те. Өнөөдөр
ямар гоё юм дээ гэж хүн болгонд тийм л одоо мэдрэмжтэй байдаг хэл та. Ер нь бол одоо Оросд төрсэн одоо Орос хүн бол одоо Олимпийн авраг болчоод юм уу эсвэл бол Чайковский энэ том уралдаанд төрүүлчихэд бист нэр ямар азар гэж боддог л байх гэж боддөө штэ. Тэгэхээр бол хүн болгон бас адилхан бас нэг их оронч гэдэг юм аа дотроо хатгалж ядг юм болов уу гэж би боддөө. Тийм учраас залуучуудаа хэлэхэд бол за математик урлагаа өөр одоо юу гэдгийг чиглэлдээ маш сайн мэрэгжил эзэмшээд одоо ингээд ажиллахад бол одоо бас болохгүй гэх газар байхгүй байна. Тэгэхээр бид нар юмыг шүүмжилж харахаас илүүтэйгээр өөрөөсөө харах нь их зүйтэй юм болов. Би өөрөө юу хийлээ? Би яг яалаа энэ нийгэмд юугаараа үйлчилж яаж байгаа вэ гэдгийг өөртөө их тунгааж харж одоо бас бусдыг шүүмжлэхээс илүүтэйгээр байх ёстой юм болов уу гэж хардаг. Тийм учраас бас залуучуудаа хандаж хэлэхэд бол урд хурдгаал одоо хамгийн өөр юм одоо болгож л явах юм бол улс их орны хөгжил нөгөө эсрэгээрээ Монгол гэх тэр нэг одоо тэр омог бардам хэлэх Монгол гэх тэр нэг тийм сүнслэг одоо тэр их орн энэ нэг юм чинь одоо байдгийн болов уу гэж би хардсан шүү дээ. Бид нар бол их хаанаараа бахархаж их хаанаараа хичнээн ч нөгөө сайн хүний нэрийг хэд худалдаж иднэ гэдэг шиг юм сүлд бол бодогдоод байгаа шүү. Яагаад тэгэхээр одоо манай их хааны нэр бол одоо мууд сайнч бүх юм дээр л явдаг боллоо. Муу юм дээр нь бид нар гарахгүй юмсан гэдэг одоо нэг юм бодол төрөөд идэгий. Зүгээр яг тэр өдөр бол би бол үнэхээр нэг тийм зүйрлэшгүй байсан л да. Би аав ээжи хоёртоо ирснийх энэ Монголдо төрснийх ч гэдэг юм уу өөрөө өөртөө яг тэр үед нэг бодлын би одоо юу хийнэ цаашдаа энэ шагналыг авч явах тухайд ямар хэцүү юм бэ гэдэг нэг юм байсан боловч нөгөө талдаа би бас аав ээж хоёртоо хамгийн гол нь хүн их сони юм байлаа. Олон түмэнд би шагнал авчлаа гэдээ өнгөрч одоо ингэж явах биш. Зүгээр аав ээж хоёртоо нэг ийм жоохнороо ингээл байсан Ариун Баатар өнөөдөр аав ээж хоёрыгоо Монгол төрийнхөө ордон дотор улаан хивсэн дээгүүр алхуулад байх бол хамгийн одоо надад бол тод үлдсэн байна да. Тэр их үед би аав ээжээрээ л хараад байсан. Тэгээ манай аав ээж ирч бас өдөө гадаа байдаг болсоод тэгээ ингээд яг тэр үед бол тийм гоё юм үлдсэн. Тэгээд энэ хүү өндөр шагналыг бас өндөрт нь авч явах байсан. За хүн одоо юу гэдгийг шагналынхаа нэрийг одоо мандуулаад явах байсан гэж хүсдэг штэ. Эх орны төлөө нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүгдтэй баярлалаа. Нэвтрүүлгийг энэ түрээд өндөрлөж байна. Эх 7 хоногийн нэвтрүүлгээр эргэн уулзъя. Баяртай үзэгчтэй.